Дэд хууль 10 дугаар бүлэг. Тэгэхэд эзэн надад чи дөрүүчийн ихчгээ хоёр чулуун хавтан засаж янзлаад уулан дээр над руу хүрчэр. Бас нэгэн модон авдар хий. Чиний бутлсан дөрүүчийн хавтангууд дээр байсан үгсийг би тэр хавтан дээр бичий. Чи түүнийг тэр авдартаа хий. Би хойс модоор нэг авдар хийж төрүүчийн их шиг хоёр чулуун хавтанг засаж янзлан түүнийг гартаан бариад уул руу гарсан. Чуулган болсон тэр өдөр эзэн уулан дээр галын дундаас таанарт хандаж айлдсан 10 хуйлаа төрүүчийн адил хавтангууд дээр бичээд түүнийг надад өгсөн билээ. Тэгээд би буцаж уулаас буугаад эзний надад тушаасан ёсоор нөгөөх хавтангуудаа өөрийнхөө хийсэн авдарт хийсэн бөгөөд хавтангууд одоос тэндэн байгаа. Израилийн хөвгүүд Берут, Бене, Яканас, Масира руу хөтөлсөн билээ. Аарон тэнд үхэж, түүнийг тэнд оршуулсан. Түүний хүү Илезер оронд нь тахилж болж үйлчилсэн. Тэд тэндээс Гудгода руу хөтөлж, мөн цааш Гудгодагаас хөтөлж, горь хэлбэгтээ Ятабатад хүрч ирсэн билээ. Тэр үед эзэн Леви овгийнхныг эзний гэрэний хавдрыг зөөлгөхийн тулд түүнд зарагдаж түүний нэрээр энэ өдрийг хүртэл ерөөл хийлгэхээр эзний өмнө зогсоохын тулд тус гаргасан. Тиймээс Левичүүд ах дүүсийнхээ дунд хувьч үгүй, өвч үгүй. Чиний бурхан эзэн тетэнд айлтсан ёсоор эзэн тетний өв юм. Би урдын адил уулан дээр 40 өдөр 40 шөн байсан. Эзэн тэр үед ч бас намайг сонссон бөгөөд чамайг устгах хүсэлгүй байсан. Тэгээд эзэн надад хандан, чи бос, миний тетэнд өгөхөөр өвг дээдэс нь тангаргалсан газар руу тэднийг аваач гэж эзэмшүүлэхийн тулд энэ ард түмнийг тэргүүлэн аян замаа цааш үргэлжлүүл гэж айлдсан билээ. Израиль, чиний бурхан эзэн чамаас юуг шаарддаг вэ? Зөвхөн эзэн бурханаасаа айн эмээхийг, түүний бүх замаар явахыг, түүнийг хайрлан бүх зүрх, бүх сэтгэлээрээ эзэн бурхандан үйлчлэхийг болон чиний сайн сайхны төлөө өнөөдөр миний чамд тушааж байгаа эзний зарилэг тушаалыг дагаж мөрдхийг шаарддаг болсон. Тэнгэр хийгээд хамгийн дээд тэнгэр, бас газар дэлхий, түүн дээр байгаа бүхэн чиний бурхан эзний хим. Эсвэл эзэн зөвхөн чиний өвөг дээдсийг хайрлахаар таашаан сойрхож, тэдний үр удмынхан болох та нарыг өнөөдрийнхтэн адил бүх ард түмнүүдийн дээгүүр сонгож авсан. Тиймээс та нар зүрхэндээ хөвж хөндүүлж, цаашид хөшүүн хүзүү бүү гарга. Та нарын бурхан эзэн бол бурхтын бурхан, эзэдийн эзэн, агуу их хүчрэхэг аимшигт бурхан. Тэрээр хүнийг алагчилдагчгүй, хэл хахуул авдагчгүй. Тэрээр өнчн бэлэвсэн эмэгтэйн төлөө шудраг ёсыг догтон, харин хүнд хоол хүнс хувц сонрогч өөрийн хайраан харуулдаг. Та нар Египтэд харин хүн байсан. Тийм учраас та нар харин хүнийг хайрл. Эзэн бурханаасаа айн эмээж, түүнд зарагдан, түүнээс зууран, түүний нэрээр тангаргал. Тэр бол чиний магтаал, тэр бол чиний бурхан. Тэрээр чиний нүдээрээ үзсэн тийм агуу их сүрдмээр зүйлсийг чиний төлөө үйлдсэн. Египтэд хурж очсон чиний өвөг дээдис ердөө далуулаа байсан бол эзэн бурхан чинь одоо чамайг тэнгэрийн одод мэт олон болгожээ.